Хөгжлийн бэрхшээлтэй иргэдийн ажлын байрыг дэмжих хөтөлбөрийн хөдөлмөр эрхлэлийн сургалтыг маникюрийн мэрэгжлийн ур чадвар болох чиглэлээр зохион байгууллаа. Тус сургалтанд 22 иргэн хамрагдаж байна. Сургалтыг Улаанбаатар хотын 2020 онд сургалт явуулах эрх авсан дипломат сургалтын төвийн багш нар зохион байгуулсан юм а. Дархан Уулын аймгийн хөдөлмөр халамж үйлчилгээний төвтө хамтраад маникюр битгүүрийн сургалтыг одоо 14 оны сургалтыг одоо энэ зохион байгууллаа. 22 хүүхдэд одоо зохион байгуулалт дуусчихлаа.